Бид нар энэ сургуулийг элсэж ороод төгсөөд 40 жил, тэгээд бас улс эх орныхоо хөгжилд түүхэн хувь нэмэр оруулж бүтэн 61 туулаад байна. <laughs> Багшийнхаа удирдлагаар би тэд их үнэн шударга, хамт олонсог, одоо орчин үед байж болох бүх л сайхан чанаруудыг эзэмшүүлсэн их сайхан төлөвшсөн хүмүүс ээ гэж өөрсдийгөө боддог оо. За, тэгээд одоо өнөөдөр бол бид нар бүгдөөрөө өндөр насны тэтгэвэрт суусан ахмад настангууд болсон байна. Тэгэхдээ бид тэд өнөөдөр амьдралынхаа дөнгөж 3-ны 2-ыг буюу ихэнх бас нэлээд их хугацаа бидэнд хойшоо үлдсэн байгаа. Нийгмийн дэвшлээс хоцрохгүйгээр хөгжих бололцоотой, тэгээд үр хүүхдүүдэд сурсан мэдсэн амьдралын туршлагаас хэлж ярих боломжтой их сайхан нас ирсэн байгаа шүү. За, тэгээд нийт одоо охидууддаа, хүүгүүддээ энэ зохион байгуулж байгаа арга хэмжээнд сэтгэл гаргаж, тэр холоос орон нутгаас бүр цагаа төлөвлөн ирсэн, бүр онцолж хэлэх юм бол нараадаа отгон чимэгтэй энэ холоос ирсэн улсуудад бүр их дахин дахин баярласнаа илэрхийлье. Бидэнд өшөө олон олон удаа уулзах он цагууд байгаа. Дараа дараагийн уулзалтанд бас ийм олон сайхан олуулаа уулзаж өшөө олон дурсамжийг бүтээцгээе. Та нартай хайртай шүү. За. За, сайн байцгаана уу? Цаг заваа гарган ангийнхаа уулзалтанд хүрэлцэн ирсэн ангийн оюутан ахуй цагийн анд найз нартаа чин сэтгэлийн баярын мэндийг хүргье. 1984 оны 9 дугаар сарын 1-нд энэ худалдааны техникумын эдийн засгийн 2-ын К ангид бид элсэн суралцж цаг бүч дөнгөж саяхан юм шиг санагдаж байна. Ингээд 1986 онд бид эдийн засагч, нягтлан бодогч мэргэжлээр одоо төгсөж улс орныхоо тал өнцөг булан бүрт одоо бид явж ажиллаж амьдарч 40 жилийн дараа ийнхүү уулзж байгаадаа та нартаа маш их баярлалаа. Ангийнхаа хамт олонд хайртай шүү. Өөр ирэхгүй ингээ огшоод догдлоод байна. Оюутан цаг үнэхээр сайхан. За, ингээд та нартаа манай ангийн багш, одоо эдийн засгийн ухааны хичээл зааж ирсэн ангийн маань багш Бизиа овогтой Пүрэв багш маань дурсамж хичээлээ заахад бэлэн боллоо. Багшдаа амжилт хүсье. За, хүүхдүүддээ 17 дугаар жарны сүрээр дарагч хэмээх гал морин жилийн эдрийн барилдлагаатай энэ сайхан өдрийн мэнд дэвшүүлье. Өнөөдөр их сайхан өдөр байна. Та нөхдөд сургуульд 42 жил, төгсөөд 40 жил болж байгаа тийм өдөр бид нар уулзаж, анги танхимдаа орж, дурсамжаа сэргээж ийм сайхан үйл явдал болж байна. Тэгээ би та нарт өнөөдөр эдийн засгийн хичээл орно. Эдийн засгийн хичээл өмнөх нийгэмд бас арай өөр байсан. А гэхдээ өнөөдөр бас арай өөр. Тийм. Тэгэхээр энэ эдийн засгийн хичээлийг Монгол хүн бүхэн эрт дээр үеэс өөрсдөө хэрэгжүүлж ирсэн тийм амьдрал ахуйдаа байнга хэрэгжүүлж ирсэн ийм хичээл юм. Учир нь юу гэхээр малаа хэдийд бэлчээх вэ? Хэзээ хотлуулах вэ? Хадлан тэжээлээ хэзээд бэлтгэх вэ? Үр хүүхдийнхээ даахыг хэзээ үргээх вэ? Гэх мэтчилэнгээр, тийм ээ. Бүх юмыг төлөвлөж, тооцож ингэж явсныг эдийн засаг юм, ер нь бол эдийн засаг юм. Тэгээ энэ эдийн засгийг социалист нийгэмд бас зааж байсан. А гэхдээ тэр социалист нийгэмд зааж байсан эдийн засгийг би өнөөдөр буруу гэж хэлэхгүй. Юу гэхээр тэнд маш их зөв зүйлүүд байсан. Статистик, эдийн засгийн шинжилгээ гэсэн хичээлүүд эдийн засагтай хамтраад ингээ ордог. Тэрэн дээр маш олон дундчуудыг үздэг бид нар, тийм та нар мэдж байгаа. Маш их судалгаанд үндэссэн норм, нормативыг авч ашигладаг. Олон жилийн дундчуудыг маш сайн харж үздэг. Тэр бүх аргачлалуудыг хийж байж сая бид нар яаж яах вэ гэхээр төлөвлөлтийг урт хугацааны, дунд хугацааны, богино хугацааны гээд ингээд төлөвлөж байсан. Тэгэхээр энэ төлөвлөлтийг манай ард түмэн эртнээсээ мөн манай эцэг өвгөд мөн л хийж байсан. Гэхдээ шинжлэх ухааны үндэстэй хийж байсан он жилүүд нь одоо бид нар зааж байсан тэр үе юм аа гэж ингэж ойлгоно. Өнөөдөр одоо эдийн засгийн шинжлэх ухаан бас жаахан. Ямар юм ялангуяа төлөвлөлт жоохон тэгж хоцрогдож хаягдах шинжтэй ч юм шиг санагдаж байгаа юм. Гэхдээ тийм биш. Энэ алсдаа хүн бүхэн амьдрал ахуй, өдөр тутмын ажил хэрэг бүх юм нь ямар ч байлаа гэсэн төлөвлөлтөн дээр явагдана. Та нөхдүүд маш сайн оюутнууд байсан. Би энийг өнөөдөр энд дурдах хэрэгтэй. Миний мэргэжлийн анхны сургууль. Би нягтан бодох үртгэлийн мэргэжлээр энэ сургуулийг төгссөн. А нөгөө талаар миний амьдралын одоо ажилд анх хөл тавьсан анхны минь алтан шугам. Би энд анх хөдөлмөрийн дэвтэр бичүүлж ажилд орсон. А нөгөө талаар амьдралын минь ханиа би эндээс мөн сонгогдсон ийм их сайхан бэлэг ерөөлтэй, учрал ерөөлтэй, эртний сайхан ерөөлтэй ийм газар орон байгаамаа энэ сургууль. 1921 оны дунд үеэс сангийн яаманд хоршооны хэлтсийг байгуулж, хоршооны дүрмийг боловсруулан батлах, Богд хаанд нугалбар бичгээр өргөн мэдүүлж дэмжүүлэх, аймаг хошуудад бичиг илгээн хоршоонд гишүүнээр элсэх, хувь хөрөнгө хуримтлуулахыг нийтэд уриалах, хоршооны үйл хэргийг эхлүүлэхэд зориулж засгийн газраас 10,000 лам мөнгө хандивлах зэрэг арга хэмжээ авсны үр дүнд Дэжинжин, Чойбалсан, Цэтэв Цэрэнгүн, Шагдаржав, зохиолч Нацагдорж, Буяннэмэх нарын эвлэлийн гишүүд, Богд хаан их дагин бүтэн жиглэн зэрэг лам нарын төлөөлөл бүхий 116 гишүүнээс 8300 янчааны хувь хөрөнгө хуримтлуулан 1921 оны 12 дугаар сарын 16-ны өдөр ардын харилцан туслалцах хоршоог үүсгэн байгуулсан байна. 3 дугаар их хурлаар 24 оны 6 сард хоршооны сургууль байгуулъя гэж ингэж ярьж тохирсон байдаг. Тэгээд энэ сургуулийг 24 оны 11 сарын 1-нд анх нээсэн. Тусгай мэргэжлийн дунд сургуулийн ууган сургуулийн нэг. Ийм алдартай сайхан сургууль. Тэгээ энэ сургууль 1964 онд 40 жилийнхээ ойгоор төрийн алтан гац одонгоор шагнагдсан. Энэ сургуулийн төгсөгчдийн одоо амжилт бүтээл юм да. 1984 онд та нөхөд энэ сургуулийг анх удаа улсын хэмжээнд улсын тэргүүний тусгай мэргэжлийн сургууль гэж 01 номерын гэрчилгээ авах тэр жил та нөхөд тэр босгон дээр нь элсэн орж суралцж байсан. Тэгэхээр энэ сургууль бол улсын хэмжээнд тусгай мэргэжлийн анхны улсын тэргүүний сургууль байх нь байна шүү дээ. Нөгөө талаар энэ сургуулийн оюутны дотуур байр мөн улсын тэргүүний оюутны дотуур байр болж байсан. А мөн одоо та нөхөд санаж байгаа эдийн засгийн мэргэжлийн багш байсан Туяа багш энэ сургуулийн эмэгтэйчүүдийн зөвлөлийн даргаар ажиллаж байсан. Тэр эмэгтэйчүүдийн зөвлөл нь улсын хэмжээнд тэргүүний эмэгтэйчүүдийн зөвлөл болж байсан. Одоо энэ гадаа баригдсан байгаа энэ их том спорт залыг багш оюутны хүчээр аж ахуйн аргаар ингээд босгож сөндөрлүүлсэн өнөөдрийг хүртэл одоо энэ олон хүмүүс энэ одоо сургалтын сайхан бааз болж байна, тийм ээ. Энэ үед дэд эрдэмтэн Цэрэндоржгоо энэ сургуулийн захирлаар ажиллаж байсан. Та нөхөд бүгд сайхан мэдж байгаа, тийм ээ. Ийм байна. Тэгээ манай хүүхдүүд болохоор энэ 60 жилийн улсын тэргүүний сургууль болох яг босгон дээр нь та нөхөд элсээд 1986 онд энэ сургуулийг амжилттай сайхан дүүргэж байсан. Монгол Улсын их сургуулийг төгсөөд 1980 онд 7 сарын 1-ний өдөр энэ сургуулийн эдийн засгийн багшаар томилогдож ажиллаж эхэлсэн юм аа. 8 жил 4 анги төгсөх одоо та нөхдийн өмнө би 2 анги төгссөн юм байна. Манай энэ өнөөдрийн уулзж байгаа энэ эдийн засгийн ангийн хамт олон бол 3 дахь ангийн хүүхдүүд байна. Тэгээ энэ манай энэ хүүхдүүд бол бусад нөгөө ангиудаас ялгарах бас онцлогтой. Энэ юу гэхээр спорт урлагийн авьяастай. Нэг, хоёрдугаарт манай энэ хүүхдүүд энэ сургуулийн одоо сар үүр болдог уралдаанд манай анги хамт олон эхний гурван байран дээр нь байнга шалгарч байдаг. А тэгээд бусад багш нар бас жоохон цагаан атаархал бас төрдөг. Танай энэ ангийн нөхдүүд ямар юм сүрхий байна вэ гэж. За, би энэ сургуульд анх ирээд 60 жилээр нь урлагийн наадамд орж 60 жилийн тоглолтод ёочин хөгжим тоглож байлаа. За, тэгээд хоцорч ангийнхан маань тэр үед намрын ажилд яваад ирчихсэн. Би чинь урлаг уран сайхан гэж гүйж явсаар байгаад хэзээ хойно ангидаа орж ирж ангийнхантайгаа танилцаж, багш маань танилцуулаад энэ урлаг оролцоод энэ хөгжим тоглоод одоо ингээ хоцорч ирсэн юм аа гээд ингээ танилцуулаад орж ирж байлаа. Морин хуур их сайн тоглодог хүн бол манай Дашдлаг байгаа юм. Би яагаад тэгж инээж ярьж байна вэ гэхээр үндэсний хөгжмийн бүр найрал гарцсан байх юм танай анги гэж ингэж хөгжмийн багш ярьлаа л да. Тэгээ ямар ямар хүмүүс хөгжимжээ гэсэн чинь нэг морин хуурч байна гэж. Тэгээд тэр нь Дашдлаг. Тэгсэн Дашдлаг маань морин хуур тоглож тэр бүр чаддаггүй нөхөр морин хуураараа дунд нь ороод суучихсан л байсан юм билээ. Тэгээд манай хөгжмийн багш, хөгжмийн зохиолч Балжин юм гэж хүн байсан. Тэр хүн би очиж чагнаад юу ч дуугарахгүй байна. Энэ золигчин юу ч чадахгүй нөхөр байсан байна гэдэг. Гаргацсан гэж бас хөгжилтэй болж л байдагсан. Манай ангийнхан бол бүх юмаар манлайлагч байсан. Би бас урлаг, спорт ялангуяа спортын талдаа нэлээд тийм манлайлагч хүүхэд байсан учраас манай баг энэ сургуулийн бүхэл сагс волейболын тэмцээнд тэргүүлдэг, түрүүлдэг ийм хүүхдүүд байсан. Тэгээд хоёр удаагийн сургуулийн аварга болж байсан. Тэгээд төгссөн хойно ч гэсэн волейболоор хичээлдэг байсан учраас орон нутагт бас волейболын спортыг хөгжүүлж волейболоор нэлээд олон шавь нартай болсон. Тэгээ манай энэ хүүхдүүд болохоор тэр үеийн оюутны одоо амьдралаар зарим нь дотуур байранд амьдарч байсан. Дотуур байранд амьдрахдаа их эв найртай сайхан амьдарч бас эрэгтэй хүүхдүүд нь охидуудтайгаа мөнгө төгрөгөө нийлж хоол ундаа хийж идэж ингэж сайхан бие биендээ тус дэм болж л явж байсан. А намрын одоо манай хүүхдүүд сайхан дурсаж байгаа. Манай сургууль хоёр үндсэн байгууллагатай ШП харилцаатай нөхөрл одоо холбоо байсан. А энэ нь болохоор Төв аймгийн Баянцогтын сангийн аж ахуй, а нөгөөх нь Булган аймгийн Сайхан сум. Энэ хоёр газарт бол намар манай энэ хүүхдүүд ургац хураах хадлан тэжээл бэлтгэх ажлаар 30-аас 40 хоног ингэж ажиллаж улс орны бас ажил тусалж байлаа. Хэнтий аймгийн Чандганы санги очиход манай ангийнхан зунаа ажилд явдгийн. Тэр үед манайх чинь нөгөө эрэгтэй хүүхэд цөөхөнтэй би өөрөө бас жоохон биерхүү юм хөдөөний хүүхэд байсан учраас нөгөө ийм <coughs> хөдөөний ажил жаахан чадaltaй ч байсан юм уу. Тэгээд Чандганы аж ахуйн юу н худалдаа бэлтгэлийн ангийнх нь эрхлэгч нь болохоор нэг казак эмэгтэй байсан. Тэгээд тэр казак эмэгтэй намайг дандаа магтана. Энэ бол ерөөсө хүйс нь солигдсон хүн байна гэж. Тэгээд манайхан чинь тэнд нөгөө зунаа ажил хийж байгаа Чандганы нөгөө тэр үеийн залуучууд чинь жаахан танхай байсан. Бид нарыг их айлгадаг. Нэг хоёр гэртэй тэр хоёр гэртэй орой болохоор л унтжээтэл нөгөө гэрийн тоон моноор чулуун молоо ороод ирнэ. Тэгсэн чинь охидууд нь айгаал та бүр ингээл хойшоогоо хойно ингээл ханараал явцсан чи бүгдээ бочронгуудаа юуныхаа гэрийнхаа урнаас нэг ингээд сугалж байгаа болцтой. Битгий айцгаа нэрээ одоо бидний хамгаалагч би хамгаалагч болж байсан Баатарлаг одоо бидний хувьд бол Баатар минь Тэр үедээ Баатарл гэж байсан байх ер нь. Чандганы суманд ангиараа бүгдээрээ очиж ажилласан аж ахуй дээр. А тэр аж ахуй дээр ажиллахдаа бүр чулуугаар тийм нөгөө чулуу овоо хийдэг. Тэр нь маш бид нарт аягүй хүнд санагдаж байсан л даа. Дөнгөж нэгдүгээр курс төгсөөл явж байсан. Тэгэл хөгжилтэй юм их байгаа бид нарт. Тэгэл тэр нь гол нь тэр чулууг маш өргөхөд эхлээд бол аягүй хүнд санагддаг байсан. Автгаа автгаа чулуунууд тэгэл өргөөл тэгээ чулуу өргөөл тавина. Тэрэндээ тэгэл нэг 10 хэд хоноод дасчдаг юм билээ хүн. Тэгээ маш хөгжилтэй байсан. 1983 онд сонгины биокомбинатын 10 жилийн 10 дугаар сургуулийг төгсөөд одоо өөрийн азгүйтлээр ч юм уу сургуульгүй үлдээд 1983 онд худалдааны техник мэргэжлийн сургуульд ороод онц дүнтэй төгсөөд 1984 онд худалдааны техникумын эдийн засгийн ангид элсэн ороод улмаар 1986 онд худалдааны техникум онц дүнтэй төгсөөд Монгол Улсын их сургуульд элсэн орсон. Худалдааны техникумд элсэн суралцж явах хугацаанд би Сүхбаатарын нэрэмжит цалинтан болсон. Тэр үед тухайн үед надад бол сургуульгүй байж байгаад ТЭМС-д ороод техникумд ороод тэгээд Сүхбаатарын нэрэмжит цалинтан болоод худалдааны техникумынхаа хүндэт самбарт өөрийнхөө зургийг байршуулж байсан. Тэр минь одоо өдгөөгөөс 41 жилийн өмнөх миний дурсамж юм даа. Нийслэлийн 6 дугаар сургуулийг 84 онд төгсөөд одоо ээжийнхээ ажил мэргэжлийг өвлөх тийм зорилготой одоо энэ худалдааны сургууль энэ мэргэжлийг эдийн засгийн төрөлтийн мэргэжлийг сонгоод тэгээд элсэн орж ирсэн. А 84 онд одоо яг 84 оны 9 сарын 1-нд хичээлийн шинэ жилийн нээлт болоход багш одоо намайг нөгөө үг хэлгээд хичээлийн нээлтэнд би үг хэлж байсан санаж байна. Тэгээд одоо онц сурхаа ингээд илэрхийлж гин гээд ингээд нэг тийм амлалт маягтай юм өгөөл одоо яаж байсан. Тэгээд би 2 жил бол хичээсэн. Тэгээд хичээл сурлагаараа тэргүүний байсан, урлаг, уран сайхан, спорт бүх юм л ордог. Тэгээд л сайн муу бүгдэнд нь одоо тэгээд манлайлал явсаар байж тэгээд төгссөн. За 40 жилийн дараа ангийнхантайгаа уулзж байгаадаа маш их баяртай байна. Би энэ сайхан мэргэжлийг эзэмшээд Хэнтий аймгийн Баян сумдаа эргэн очиж 1986 оноос 2023 оныг хүртэл тасралтгүй энэ мэргэжлээрээ 33 жил ажиллаад гавьяаныхаа амралтанд гарсан. Гурвуулаа суудаг байсан хамгийн арын ширээний хүүхдүүд. Тэгээд нойр хүрэхээр унтчихна. За тэгээд нэг жоохон завсарлагаа одно тэр үед чинь гөөхий нэг талах хиам энэ тэр хийддэг байсан юм а орж ирж тэр өдрийн жижүүр нь тэрийг авчирч тараа нь хүүхдүүдэд талоноор тэр маш их гоё тэрийгээ их хүлээдэг байлаа. За тэгээд жоохон завсарлагаа болонгуут нь их дүрцгүүд нь хөдөөний хүүхэд болохоор жоохон гар чангаттай ч байсан уу. Ангийнхаа Сараа гээд нэг охиныг л энэ хажууд маань ойрхон суудаг гэсэн босч ирээд л Саратайгаа ноцолдоно. Сараа л хэзээний л бахираад л ямар муухай чанга гартай юм чи гээд л хоёулаа ноцолж байна. Нэг харахад багш орж ирчихсэн, тэрийг мэдэхгүй ноцолдож байгаа л дандаа загнуулна. Хөөй наран цэцгээ чи ухаан чинь зүгээр үү гээд л намайг загнадаг байж билээ. Тэгээд л айгаад л суучихна. Тэсэхгүй хэзээний л босоод ноцолддог тийм хүүхэд байж билээ. 1986 онд Хөвсгөл аймгийн худалдаа бэлтгэлийн трестэд орж ажилласан. За тэгээд би одоо удам дагасан Нягтлан бодогч, миний аав Нягтлан одоо Саруул их уул сумын Саруул амьдрал нэгдлийн ерөнхий нягтлангаар олон жил насаараа ажилласан хүн байдаг. Тэгээд аавынхаа одоо мэргэжлийг одоо эзэмшиж авсандаа ч тэр үү сайхан багшийнхаа ингээд сургаалыг бүгдийг одоо амьдралдаа хэрэгжүүлэхийн тулд хичээж ажиллаж өдий хүрлээ. Ингээд нийтдээ улсад 39 жил ажилласан байдаг юм аа. Ингээд 1994 онд худалдаа бэлтгэлийн трест болон сөмбөр хоршоо маань татан буугдаад тэгээд би 96 оноос Хөвсгөлийн хилийн цэргийн ангид орж ажилласан. Манай Хөвсгөлийн хилийн цэрэг 11 заставтай 5600 хилчтэй байдаг. Тэгээд би ямар дурсамж ярих гээд байна вэ гэхээр 5600 хүний цалинг бодоход одоо тэр үед гараар боддог гэсэн. Тэгээд л гараар бодоод тэгээ багш маань ингээд би өөр тэрийг аягүй сайн санадгийн. Багш маань ингээд шугам татна. Тэгээ шугам татахдаа ингээд яг ингээд давхар давхар шугам татдаг. За та нар яг энэ шугамыг татж байгаарай энэ бол ёстой гээд л энэ дурсамжийг тэгээд л би тэр 5 600 хүний цалин бодож суухдаа багш маань ингэж зааж ирсэн шүү гээд л улаан шугамаар ингэж татаад хөрснөгт болгон ингээд тодруулаад ингээд боддог байлаа. Тэгээ тэр үедээ багшийгаа дурсаал багш маань ингэж заасан гээд л тэгээд л тэрийг чинь ингээд дараа нь ингээд харахад аягүй гоё тийм тод тодрон харагддаг. Тэгээд л багшийгаа аягүй тийм сананд ордог байсан шүү. Би чи айлын отгон тэгээд л манай том эгч нар дандаа ингээд захидал ирдэг. Тэгээд л би шуудангаас захидлаа аваад тэгээ заавал тэгээд дотор нь ингээд 5 10 төгрөг ингээд хийцэн байдаг. Тэгээд л тэрийгээ ингээд задлаад одоо сургуулиас гараад нөө уран бир гээл те уран бир гээл яг замын тий тийшээгээ завсарлагаа нь болоор нөгөө 5 төгрөгөө 3 төгрөгөө авч очоод тэгээд л ингээд сахар ингээд дүрдэг юу байдаг шүү дээ понч ингээд гурил идэх нь тэрийгээ ингээд иддэг тэгж байж нэг сайхан санаа амардаг гэл. Ангиараа ээлжилж яваад энэ талбай хажуудахын пончикны газар очиод хоёр хоёроор яваад пончикоо авчирч иддэг байсан. А бас көөхий авч идэнэ. Хоёр одоо нягтлан бодохын анги, эдийн засгийн анги гэсэн хоёр анги нь 10 дугаар анги төгссөн хүүхдүүд орж ирээд бусад одоо мэргэжлийн ангиудад нь болохоор 8 дугаар анги төгссөн хүүхдүүд орж ирж суралцдаг байсан санагдаж байна. За тэгээд тухайн 84 ондоо бид нар яг энэ Пүрэв багшийнхаа ангид бараг хотоос 20-од охин одоо орж ирж байсан. Тэгээд арай одоо нүүрэмгий багшийнхаа урыг маш их хүргэдэг байсан да. Одоо цонхоор хараад багш маань за одоо манай нэг хотын хэлгэлдээд их том биетэй өндөр охидууд бид нар тэгээд урд өмнө ер нь институт дээр хотоос ер нь сайндаа л 4-5 хүүхэд элсдэг. А бусад нь орон нутгаас элсдэг байсан гэж сонсч ирсэн. Тэгээд тэр 84 оны элсэлтээр бол 20 бараг 22 хүүхэд байсан санагдаж байна. Элсэж орж ирж байсан. А тэгээд тэр хэмжээгээрээ бид нар маш их нүүрэмгий одоо сургуулиас зохион байгуулж байгаа болон ангиас зохион байгуулж байгаа ажилд бол тэр хотын хүүхдүүд нь илүү эрч хүчтэй ордог. Одоо ёстой сайн юмд ч нэр гардаг, муу юмд ч нэр гардаг тийм одоо сайхан анги байсан. За тэгэл хөгжилтэй явдлууд маш их болж байсан. Оюутан цагийн бас томоогүй явдал, тэр үед бол нийгэм бас ингээл дөнгөж ийм хөрөнгөтний урсгал мурсгал орж ирж байхад би чинь бас ингээл үсээ ингээл сахараар босгоол <laughs> дөөжлөр өмд өмсөө, шортой өмд, цагаан кет мэт өмсөөл хичээл дээр ирээд багшдаа загнуулж лээ. Тэгээ багш одоо багш нарын хуралд орноо. Чи одоо ингээд дараагийн шатны их сургуульд орох гэж байгаа хүн чи одоо багш нарын хуралд ороход чи ийм дүр төрхтэй байж болохгүй гээд л маргааш нь би тэр багш нарын хуралд одоо сандгийн нөө бэр эгчийнхээ дээлийг өмсөөд нөө босгосон үсээ ингэж гэлд самнаад яг нэг аугаа төрхөд <laughs> тэгээд тэр багш нарын хуралд ороод тэгэл багш нар надаас асууж байсан. За чи их сургуульд ороод манай сургуулийнхаа нэр төрийг одоо чи ингэж бас ийм маягтай байж болохгүй шүү. Сургуулийнхаа нэрийг бодоорой гээд амлалт бас авахуулаад тэгэл би тэгэл амлалтаа өгөөл тэгэл цаашаа ингээд их сургуульдаа ч гэсэн бас онц сайн сурсан шүү. Тэгээд за амьдралын анхны ингэж гараа эхлүүлсэн энэ сайхан сургуульдаа хайртай эргэн дурсаж маш сайхан байдаг ангийнхаа багшдаа маш их баярлж явдаг шүү. Одоо хүртэл нулимс гарах гэдэг. За баярлалаа. Энэ худалдааны техникумд ирж суралцсан. Энэ ангид ирээд энэ сайхан хамт олонтой сайн багш дээр ирж зөв хүмүүжил, зөв мэргэжил сонгосондоо баяртай явдаг. Голдуу би ч одоо факттай голдуу явдаг хүн. Би миний эцэг эх бол эрт 6 дугаар ангид ээж маань 8 дугаар ангид ав маань сурсан. Би бол сурлага сайтай хүүхдээс 9 12-т бол одоо бол сүүлдээ хэлэх ярих хүнгүй дураараа жаахан тийм болсон. Тэгээ энэ худалдааны сургуульд ирээд сайн багшийн ачаар хүмүүжсэнтэй. Тэгээд энэ ангид ирээд би бол хамгийн их унтдаг, сахилгагүй, хичээл тасалдаг тийм л оюутан байлаа. Ангийнхаа багшдаа маш их баярлж байна. Одоо энэ эдийн засгийн нягтлангийнхаа чиглэлээр бол 35 6 жил ажиллалаа. Тэрний 15 жил нь банкны эдийн засагчаар ажиллаад тэгээд тэрнээс хойш 20 жил бол энэ хувийн байгууллагт бол ажиллаад одоо энэ бизнесийн чиглэлээр ажил хийж байна. Тэгээд нэг удаа багш маань биднээс та нар энэ ангид яаж орж ирсэн, ямар зорилготой орж ирсэн, яах гэж эдийн засагч нягтлан болох гэж бодож орж ирсэн бэ гээд нэг бүгдээс нь тийм нэг бичлэг эссе юу авсан юм аа, санал асуулах шиг юм авсан. Тэгсэн чинь янз янзаар л бичиж өглөө. Би тэгсэн чинь ээжийнхээ эдийн засагч, манай ээж эдийн засагч худалдаа бэлтгэл ангид хийдэг. Би ээжийнхээ эдийн засагч мэргэжлийг нь өвлөх гэж орж ирсэн гээд бичээ явуулсан чинь тэр бол яс юм дээр бол худлаа л байсан л даа. Яалтчгүй. Тэгэл нөгөө оноогоороо тэмцээл явж байгаа л орж ирсэн болохоос биш нэг тийм мэргэжил эзэмшсэн ч гэж бодож орж ирээгүй. Тэгээд дараа нь хэдүүлээ яг тэгж орж ирсэн, яг энэ бичсэн саналтайгаа тэгж орж ирсэн хүн та нар дотор байхгүй штэ гэж нэр тэгж нэг зэмлүүлж хэллээ. Тэр бол яг үнэн байсан юм аа. Ингээд энэ сайхан ангийнхаа 40 жилийн дараа уулзалтанд хүрэлцэн ирсэн ангийнхаа хүүхдүүд болон хүрэлцэн ирж амжаагүй алс холоос сэтгэл нэгтэй бид нарыг хүлээж суугаа та бүхэндээ энэ үлдсэн амьдралынхаа сайн сайхан бүхнийг аз жаргалтайгаар өнгөрөөгөөрэй гэж хүсэн ерөөе. 81 онд 10 төгсөөд худалдааны ТМС-д ороод 2 жил, 1 жил сураад 2 жил ажиллаад тэгээд 84 онд одоо анги дотроо бол хамгийн одоо бараг ахмадад нь ордог л байсан да. Ажиллаж байгаад ирсэн гэхлээр бас нэлээ арай нэг нөгөөдөлдөн түшиг тулгууртай л байсан байх гэж боддог. Байрны хүүхдүүд маань надад их сайн энхээ эгч гээд манайхаа одоо ер нь бүгд энхээ эгч гэж ярьд юм л да. 1986 онд төгсөөд Өмнөговь аймгийн юу Хөрмөн суманд анги худалдаа бэлтгэлийн ангид эдийн засагчаар очиж нэг жил ажиллаад эргээд аймгийнхаа төвд худалдаа бэлтгэлийн трестэд 2 жил эдийн засагч хийгээд тэгээд 89 онд одоо нэг конкурс өгөөд бас гэр бүлтэй болоогүй байсан учраас түргэний анги гэж байсан юм да. Монгол Улсын их сургуулийн бас небо эдийн засгийнхаа ангид ор сураад тэгээд 92 онд төгссөн. Тэгээ энэ сургуульд орж ирснийх одоо өөрийнхөө ханийг бол энэ сургуулиас сонгож авсан. Ерөөсөн нөгөө гэр бүлийн санхүү гэдэг чинь бас л нэг айлын юу байдаг юм байна л да. Тэрнийг бол ер нь бас их зөв зохистой зарцуулаад ер нь одоо амьдралдаа. Яг үнэнийг хэлэхэд зээл мэйл авч үзээгүй, мөнгөний нэх гачаалд ч орж байгаагүй. Тэгэл сайхан амьдраад одоо хүүхдүүд мань тусдаа гарчхаад хоёулаа сайхан амьдраад одоо энэ сургуулиас ханиа олсондоо л хамгийн их одоо талархаж явдаг юм л да энэ сургуулиас. Худалдааны техникумын эдийн засгийн нэхлэн бодогчийн ангид элсэн ороод 1986 онд тус сургуулийг төгсөөд Архангай аймгийнхаа Эрдэнэ Жаргалант суманд нягтлан бодох эдийн засагчаар ажиллаж, худалдаа бэлтгэлийн ангид ажиллаж байгаад 1992 онд худалдаа бэлтгэлийн анги тэр үеийн зах зээлийн шуурганд өртөж тараад нэг шатахуун түгээх станцад эрхлэх түгээчээр ажиллаад 97 онд төсвийн байгууллагын нягтлан бодогч болж ажиллаад ингээд нягтлан бодох бүртгэлээр 33 жил мэргэжлийн ажлаа хийж 2023 онд тэтгэвэртээ гарсан. Хэнтий аймгийн Өндөр хотын 1-р 10 жилийг 1981 онд гавьяат багш Д. Намсрай гэдэг хүн, хими биологийн багш Намсрай гэдэг хүний ангид төгссөн байгаа юм. Тэгээд би энэ сургуульд орж ирэхдээ бол Ардын армийн 124 дугаар ангийн хөгжмийн салаанаас орж ирсэн. За ангийн орж ирэхэд бол манай ангийн одоо охидууд голдуу бүгдээрээ цагаан халааттай, хаанаас нь ч харсан бүгдээрээ адилхан харагдаад би их сандарч байлаа. За сайхан пүрвэ гэж сайхан багшийн ангид орсон. А энэ багш одоо миний хувьд бол их эмх цэгц журам одоо энэ амьдралд мөрдөж авч явж байгаа нэгт нямбай байдлыг бүгдийг нь бол зааж өгсөн. Өөрөө бол маш нямбай, үргэлж тийм хар сайхан костюм өмсөж үсээ самж явдаг ийм хүн байлаа. 86 онд төгсөөд Хэнтийн хурхын сангийн аж ахуйн эдийн засагчаар 2 жил ажиллаад Төв аймагт шилжиж ирж 96 он хүртэл нягтлан бодогч хийж, одоо миний энэ эдийн засгийн нягтлан бодогчийн ажил бол одоо ерөнхийдөө дууссан. Шал хөндлөн жолоочийн мэргэжил сонгож ингээд гадаад харилцааны яамны автобазад орж гадаад улсад элчин сайдын яамын жолоочоор явж одоо 60 нас хүрч тэтгэвэртээ гарсан юм байгаамаа. 1984 онд Өмнө аймгийн Төвийн 10 жилийн дунд сургуулийг төгсөөд алтан босготой сайхан тэр үедээ бас алтан гадас одонтой худалдааны техникум гэж байсан. Сайхан сургууль элсэн орж эдийн засагч, нягтлан бодогчийн сайхан мэргэжил эзэмшээд, за тэгээд мөн дунд нь цэргийн 3 жилийн албаа хаагаад буцаж ирээд Монгол улсын батлан хамгаалах яамны харьяа цэргийн худалдааны газар олон жил одоо нягтлан бодогчоор ажиллаж байгаад ингээд сайхан үргэлжлүүлэн одоо хувийн бизнес эрхлээ явж байгаа. Тэгээд энэ сайхан сургуульд сур төгссөн би болон манай ангийн хамт олон бусд бүх хүмүүс маань бол үнэхээр амьдрал ахуйн дээшилдэг. Эдийн засгийн мэргэжил, санхүүгийн мэргэжил бол хүн болгоныг хувийн зохион байгуулалт, хуулийн сахилга бат, санхүүгийн сахилга баттай бол болгож чаддаг. Өрхийн төсөв, гэр бүлийн төсөв, улс орны төсөв, байгууллагын төсөв гэдэг нь бол өөрөө эдийн засаг дээр тогтдог учраас багшийн маань түрүүний хэлсэн чинь төсөв төлөвлөлтөн дээр тогтдог учраас бүх юм амьдрал ахуй ямар ч байсан авартай намартай юм шиг хавантай тарган юм шиг сайхан амьдралыг бол амьдруулж чаддаг. Энэ сургуулийг төгссөн хүн болгон бол элбэг баян тэгш дүүрэн сайхан амьдарч явдаг байхаа гэж боддог. Алтан босготой энэ сайхан сургууль маань мөн одоо сайхан 100 жилийн түүхтэй ийм сайхан сургууль болжээ. Тэгээ Монгол улсын хэмжээний хүлээн зөвшөөрөгдсөн Монгол улсын үндэсний их сургууль болон хөгжсөн гайхалтай. Нэгэн өдөр хамт элсэн орсон найз нартайгаа өнөөдөр 40 жилийн дараа уулзж байгаа нь бол үнэхээр хуу хүний өөдөч тэр хамт олонныхоо хувьд тэр үнэхээр гайхалтай баяр сайхан өдөр байна. Сайн байцгаана уу? Дорнын эх соён гэгээрүүлэгч дунд Пулдуйтын Данзан Гаравжаагийн төрсөн нутаг Дорногов аймгийн Хөвсгөл сумаас ангийн андан мэндчилж байна. За бид бүхэн маань эдүгээ худалдааны техникум гэдэг сургуулийг төгсөөд 40 жилийн үүрийг үтсэн байна. За энэ 40 жилийн хугацаанд одоо бас бид бүхэн хийсэн, бүтээсэн гавьяатай ийм хүмүүс гэж боддгийг. Гэхдээ яг бас миний хувьд одоо энэ талаараа бас ангийнхаа, багшийнхаа, найз нөхдийнхаа талаар бас бяцхан бас дурсамж өөрийн бодож явсан, санаж явдаг зүйлээ бас та бүхэнтэйгээ хуваалцъя гэж ингэж бодож байгаа юм аа. За манай багш маань бол одоо ер нь бидний одоо дөнгөж одоо 10 жилийн сургуулаа төгсөө ширээний араас гараад амьдралаа эхлэх гээд одоо мэргэжил боловсрол эзэмших гээд ингээд очиж байхад тосож авч ирсэн одоо ийм одоо алдартай мундаг ийм хүндтэй хүн байгаа юм. Багш маань ер нь одоо би багшийнхаа нэг чанарыг аягүй их бас бодож явдаг юм. А энэ маань юу юм бэ гэхээр манай багш ямар ч ажлыг хийсэн ердөөсөө л тултал хийдэг. Тийм үнэн шударга, нөхөрсөг, хамт олонч, одоо хүний төлөө сэтгэлтэй ийм хүн байдаг. А юуныг маань одоо бас би ч гэсэн өөрөө одоо төрийн албанд би 30 гаруй жил 40 жил ажиллаад. Ажиллаж явах хугацаанд энэ маань миний амьдралд маш их хэрэг болсон. Би ер нь багшийнхаа зааж сурч ирсэн, хэлж ярьж ирсэн юмыг үргэлжлэл бас одоо тэрнийгээ бодож явдаг. Ийм байлаа. За бас манай ангийн бас охид хөвгүүд гээд бас сайхан хүүхдүүд байлаа. Энэ хүүхдүүд маань ерөөсөө багшийн заасан сургаал л ерөөсөө үг гэж боддог байсан. За бидний тухайн үед одоо бас нөө социализмын үеийг бас бид чинь бас шүргэж амссан хүмүүс юм шүү дээ. Социализмын үед одоо нэг нь нийтийнхээ төлөө, нийт нь нэгнийхээ төлөө гэдэг уриа лозунг байдаг байсан бол яг л тэр зарчмыг манай багш бидэнд зааж сургаж ингэж өгсөн. Манай ангийн хамт олон нэг нэгнийхээ төлөө, нийт нь нэгнийхээ төлөө гэсэн энэ зарчмын дагуу ажиллаж амьдарч сурч боловсорч ингэж төгссөн юм аа. Ингээд сайхан найзууд андууд маань эрүүл байж энх явж мөнх жаргаарай. Мэргэжлийн жиндаа сэтгэж бүргэдийн дайтай нисэж яваарай гэж хүсэн ерөөе. Тэр үеийн оюутны зун намрын ажил, үйлдвэрлэлийн дадлага гэдэг бол маш их сайхан орон нутаг хамт олон бусад ажил хөдөлмөр хийж байгаа бусад хөдөлмөрийн хүмүүстэй сайхан танилцдаг ийм сайхан ажил байсан юм. Хичээлийн үйлдвэрлэлийн дадлага хийх юугаар Өвөрхангай аймаг, Төв аймаг ингээд аймагуудын худалдаа үйлдвэрлэлийн ангиудад хоёр хоёроор хуваарилагдаад тэр үед мэргэжлийнхээ хичээлийг дадлага хийж ингэж тэр үе тэр тухайн хамт олонтой танилцаж сайхан ажиллаж байсан. За энд нь би бас иргэд тойроод явж байсан хүний хувьд бол манай хүүхдүүд тэнд бас сайхан тэр хүмүүст бас их сайхан үнэлэгдэж сайхан ажиллаж байсан. Найзтайгаа Өвөрхангайд дадлагад явсан. Нөгөө дадлагад яваад байж байтал нөгөө худалдаа бэлтгэл ангийн тооллогод ингээ явж байсан чинь нэг тракторын жолооттой нөгөө агентуудаа тоолдог байсан. Тэгээ агентуудаа тоолоо явсан чинь нөгөө трактор маань жолооч трактор маань эвдэрсэн. Тэгээ трактораа эвдэрчихээр нөгөө дадлагын хоёр хүүхэд ганцхан жолоочтойгоо ингээд Өвөрхангай Сант суманд ийм эзгүй хэрэг үлдчихэж байгаа юм чинь. Тэгээд жолооч нөгөө сэлгүүндээ явъя гээд тэгэхээр нь тэг тэг та явчаад бид хоёр ингээ байж гэсэн тэр тракторын жолоотой гэдэг. Ямар аймаар зоригтой хүүхэд чи ийм эзгүй талд хоёулах нь ингээ хоёр эмэгтэй хүүхэд байж болох юм гэсэн. Юунаас найдгийг би хөдөөний хүүхэд ч тэгээд айгүй гоё хөгжилтэй хөгжилтэй юмнууд их болж байсан. Тэгээ өнөөдөр ингээд 40 жилийн дараа найз нартайгаа уулзаад ин ярилцлага өгөөд байж байгаадаа маш их баяртай байна. Найз нартаа их баярлалаа. Одоо манай ангийнхан чинь ер нь ихэнх нь эмэгтэйчүүд хоёр хоёророо ингээд хуваарилагдчихсан. Тэгээ надтай хуваарилагдах хүн байсангүй. Аа тэгээд надтай хамт одоо миний ангийн Батбаатар гээд нэг залуу надтай хамт нэг явах боллоо. Тэгээд би чинь бас тухайн үед хүүхэд жоохон хэнхэхтэй байсан болохоор одоо ингээд тэр залуутайгаа ингээд 56 оны нэг газар очиод амьдарна гэхэд надад бол ер нь бас ингээд эхэн үедээ ингээ айгүй шоконд орсон би. Тэгээд нөгөө манай ангийн багш маань их коммунист хүн байсан л да манай Пүрэв багш маань. За Гантуяа би ингээд Батбаатарыг бол чамтай явуулахад бол итгэж байна гээд надад ингээд Батбаатарыг даатгаад Батбаатар бид хоёртой явах хүн олдоогүй байхгүй юу. Тэгээ Батбаатартай чинь 56 хоног ингээд нөгөө хамт амьдрах болчихж байгаа байхгүй. Одоогийнхоор бол хамтран амьдарч болохоор 56 хоног гэдэг чинь бас бага хугацаа биш. Эрэгтэй хүнтэй хамт байх тийм сэтгэл санааны бэлэн байдал байгаагүй байсан учраас эхэндээ ингээд Батбаатартай би ингээд итгэхгүй. Тэгээ 10 гаруй хоног би чинь ингээд шөнө болохоор 5 5 хийж сэрээд л сэрэлзээд л нэг Батбаатарыг хардаад л ингээд хонодог байлаа. Тэгээ сүүлдээ Батбаатар маань надад хэлж байгаа байхгүй Гантуяа би чи надыг итгээд ингээд ирсэн юм чинь би чамайг яах ч гүй. Тэгээ би бас Батбаатарт яагаад тэгээ итгэхгүй байсан гэхээр Батбаатар чинь цэргийн алба хаагаад ирсэн. Нэг бас тэгээ эр хүн болчоод надтай хамт ингээд одоо нэг жил сурчаа тэгээ явж байгаа байхгүй. Чи ерөөсөө шөнө унтаж чадахгүй байна гээд ингэж хэлээд. Тэгээд түүнээс хойш би чинь ингээд Батбаатартаа итгээд ингээд сайхан амар амгалан дадлага хийж эхэлсэн. Тэгээд дадлага хийж явах хугацаанд бас Батбаатарын маань аав нь бурхан болоод намайг орхиод ингээд Батбаатар маань нутаг руугаа Хэнтий аймаг руугаа буцгуулсан. Би өөртөө байсан мөнгөө бүгдийг Батбаатарт өгөөл чи ямар ч байсан аавынхаа буяны ажилд яв гээд ингээд Батбаатарыг явуулсан. Батбаатар ингээд явахдаа би чамайг хаяад явхад хүний нутагт хаяад явхад хэцүү байна гэж хэлээд Батбаатар маань явсан. Би тэр одоо 56 хоног тэр нарийн тээлийн Өвөрхангай нарийн тээлийн тэр урд талын нэг хуучин буудлын нэг өрөөнд одоо дадлагын ажил өнгөрөөсөн байгаа юм. Тэгээд тэр завсар над бас нэг гачигдал тохиолдож нэг 7 хоног уу 10 хоног уу. 10. Тэгээ эргээд ирсэн энэ маань их айсан байсан. Ханан дотор юм дуугараад байна гээд. Тэгээд би бодохдоо бол за яг энэ хоёр яж байгаа өнгөрөөч гэж бодсон боловч гантыгаас тэнд нэг хүний охин хайчаад ирсэн хүн ч одоо бас сэтгэл зовоод тэгээд даруйдаа буцаж очиж дадлагаа дуусгасан. Пүрэв агш маань ингээд дадлагын ингээд сумдуудаар явж байгаа хүүхдүүдээ эргэж тойрдог. Тэгэхээр Пүрэв агш маань ирээд гамтээ чи ганцаараа яаж энчээ байх юм бэ? Чи аймгийн төв ороод аймгийн төв дээр дадлагаа үргэлжлүүлэх үү гээд надаас асуусан. Тэгтэн би үгүй багшаа одоо Батбаатар ирнэ гээд хэлээ явсан юм аа. Би тэгэхээр Батбаатарт итгэж байна. Тэгээ Батбаатарыг ирэхэд нь би явцсан байх юм бол Батбаатар надад гомдох байх аа гээд. Тэгээ би багшдаа хэлээд ингээд аймгийн төв рүү яваагүй нарийн тээлдээ үлдсэн. Тэгээ төд удалгүй Батбаатар маань аавынхаа буяны ажлыг гүйцэтгээд буцаад над дээр ирээд бид тэр дадлагаа дуусгасан. Батбаатар ирэхэд би чинь хоолчгүй юучгүй байж байгаа байхгүй юу. Тэгээ Батбаатар маань ер нь их зурах бичих их авьяастай л да. Одоо хичээл эхлэх гэж байгаа юм чинь хоёулаа сургуулийн кабинетүүдийн зургийг зуръя, юмыг бичье гээд. Тэгээ нөгөө тгий тгий хоёулаа тэгээ л да би бичихгүй л да Батбаатар тань болж суух гэж байгаа байхгүй юу. Нэг тэр суман дээр л зурж бичих юу л байна тэрийг хийгээд нэг цалин үгээс авсан маягтай. Энэ маань миний дадлагын ажлыг дуусгаж дипломын ажил бичиж одоо ёстой сайн төгсгсөн. Тэрний буянд би одоо дэд дайны явж байгаа. Тэгээд дадлагын хугацаа 10 сар дуусаад бид тэр явхад Батбаатар маань нэг хайрцагтай юм аа л. Тэгээ энэ юу юм гэсэн чинь хонины мах. Хайрцагт ингээ хонины мах эвдээд бэлдүүлсэн. Тэгээ чи гэртээ аваачаад хэрэглээрэй гээд надад 100 мянга одоо 100 төгрөг гэж байгаа байхгүй юу. Тэр үеийн 100 төгрөгт чинь их мөнгө. Аймгийн төв дээр очиод хоёулаа дурсгал болгоод гээд зураг авахуулж байсан тийм гоё дурсамжтай зураг байгаа. За энэ хугацаанд 40 жил би нэг найзтай байсан. Тэр найз минь одоо яг миний хажууд ингээд зогсож байна. Тэгээ би бол бодохдоо энийг нэг сайхан эрен хүн шиг л бодоод байдгийг. Нэгдүгээр курстээ биокомбинатаас явдаг бас хэцүү байлаа. Холоос явдаг. Тэгээ холоос явдаг болохоор би чинь өглөө зөвхөн биогоос манай биокомбинат чинь өглөө 6 цагт л ажилчдын автобус гэж явдаг. Одоо нэг шиг унаа байсангүй. Тэгээ би өглөө 6 цагт ирээл 7 өнгөрөөгөөл ирээл ангидаа ирээл хичээлээгээ суудаг. Тэгээ манай ангийн багш Пүрэвээ минь Гантуяа чи ингэж явж байхад дотуур байранд ороо гэд. Тэгээ би дотуур байранд ороод тэгээ дотуур байранд орсон чинь Батбаатар нөгөө нэг надаар хичээл даалгавраа хийлгэх гээд би Батбаатарын даалгаврыг хийдэг. Батбаатар миний цалаан цагаан халаатыг угааж эндүүдэж өгдөг байсан. Цардна нөгөө тийм. Айгүй их манай Пүрэв багш чинь цагаан халаатаа цард наадхаа цагаан болго гэж айгүй их шаардлага тавьдаг. Тэгээд Батбаатар чинь өөрөх нь халаат нь бол бүү зүгээр ингээ гялтайсан аа. Нүд нөө хархан аргагүй тийм цагаан халаат өмсдөг байсан. Тэгээд чи миний даалгавар хийгээд өгчих. Би тэгвэл чиний халаатыг чинь угааж өгье гээд ингээ миний халаатыг дандаа авч явж угаа. <laughs> Тийм байлаа бид хоёр чинь. Оркестр чинь. Сайн уу? Манайхны зургийг багш өөрөө авдаг байсан. Энэ чинь юу юм шүү дээ? Энэ хар зураг багш дандаа манай багш өөрөө авдаг. Тэгээ сүүлд энэ Батбаатар багш багшийг дуурайгаад зураг болсон. Наад чинь бид нар нөгөө дадлагаар нөгөө нэг суванд хоёр хоёроор уянгад байсан зураг. Зун л байж. Наад хоёр бол бас юм. Багш бас сайхан залуу байж тийм. Жоохон цагаан. Гэхдээ буддаг байсан үе яа бас. Буддаг. Эдийн засгийн хичээл сүүлдээ нас ахиад ирэхээр зурхайн шинжлэх ухаантай холбогдчих юм уу даа гэж бодогч би та нарт нэг энэ хичээлийг ингэж хичээл хэлье гэж бодлоо. Юу гэхээр Монголын манай улсын номын гурван зул гэд нэрлэгдсэн гурван том эрдэмтэн байдгийг ер нь бол эрт дээр байсан. Тэр юу гэхээр манай Анхдугар Занабазар гэдэг хүн. Түүний шавь одоо Заяа гэгээн гээд ийм сайхан эрдэмтэн хүн. А мөн Ламын гэгээн гэж та нар бас сонссон байх их эрдэмтэн хүн. Тэгээ энэ Ламын гэгээн гэдэг хүн бол тооны ухааны гарамгай эрдэмтэн. Энэ төлөвлөлтийн маш мундаг эрдэмтэн ийм хүн. Тэгээ одоо энэ өдөр тэр хүний бичсэн бүх юмар бид нар энэ ихэнх хүмүүс тэр хүний зурхайгаар ажил төрлөө төлөвлөж явдаг байна. Тэр хүн ямар төлөвлөлт хийж гэнэ вэхээр энэ орчлон огторгуйд байх одон гаригууд энэ дэлхийд амьдарч байгаа амьд бүхэнд ямар нэгэн байдлаар нөлөөлдөг юм аа. Тэрнийг ухааруулах гэж би та нарт энэ одон орны зурхайг бичлээ. Энийг ойлгож авах эсэх нь та нарын асуудал аа шүү гэж ингэж захисан байдаг. Тэр утгатай үг нь өнөөдөр одоо бүх энэ айлууд байж байгаа цаг тооны бичгийн эхний хуудсан дээр байдаг, тийм ээ, энэ утгаараа. Тэгэхээр энэ бол их том төлөвлөлттэй. Тэгээ өнөөдөр одоо тэр хүний 1600 оны үед амьдарч байсан энэ эрдэмтний энэ их сайхан том төлөвлөлтийг өнөөдөр одоо энэ одон орны судлалын энэ том хүрээлэн нотлоод ямар ч бараг зөрүүгүй юм байна гэж ингэж явдаг. Тэгэхээр энэ бол нар 12 ордонд ингэж нэг жилд ингэж шилжиж байгаа тухай. А манай дэлхийн ганцхан дагуул болсон сар яаж энэ манай дэлхийтэй харьцдаг вэ? Тэгэхээр нар сар хоёр манай дэлхийтэй яаж харьцдаг вэ? Тэрнтэй холбоотой бүх одон гаригууд энэ дэлхийд амьд бүхэнд яаж нөлөөлдөг вэ гэдэг тэгээ энэтэй холбогдож ажил төрлөө төлөвлөж байгаарай гэж тэр хүний захисан захиас өнөөдөр бид нарын маш их том энэ бүх ард иргэдийн маань их том төлөвлөлт болоод явж байдаг гэж би ингэж ойлгодог юм аа. Тэгээд сүүлийн үед би бас энийг жоохон сонирхдог. А та нөхөд бас сонирхвол зүгээр сайн байна. Тэгэхээр би өнөөдөр тэр үед шинжлэх ухааны үндэслэлтэй төлөвлөлт зааж байсан бол өнөөдөр би зурхайн шинжтэй төлөвлөлтийг хүүхдүүддээ хэлж өгье гэж бодлоо. Та нөхдөд маш баярлалаа. За тэгээд 30 цагийн худалдаа хүмүүс байгууллагын түүх нь бол 102 жил. Түүний 42 жилийн түүх нь бол манай ангид бол педагогтой их холбоотой байгаа. Тэгээд энэ сайхан мэргэжлийг эзэмшүүлсэн энэ педагогийн цахилгаан бат, энэ сайхан эдийн засгийн боловсрол, педагогийн сайн сайхан амьдралын бүү таалгыг нээж өгсөн хайрт багшдаа шавь нар ингэж талархаж байна. Бүгдээр алба болж баяр хүргэе. Тэгээд багш хүн бас баярлалаа. Багш хүн алгаараа явж байна. Багш хүн урдаас удаан. Өнөөдөр ингээд хамт олонтойгоо багштайгаа ингээд уулзаж учирч байгаадаа үнэхээр их туйлын байна. Тэгээд одоо дараа дараагийн уулзалтанд байнга ирж те, тэгээд та нартайгаа сайхан урмын үгийг хүлээж авч урам хайрлж те, хайр харминдаа сайхан явъя даа гээд тэгээд бодож байна. Тэгээд ангийн хамт олондоо болон багшдаа та минь урт удаан наслаараа олон жил бидэнтэйгээ хамт байна шүү. Тэгээд та нар минь ч гэсэн байнга уулзаж учирч тий, тэгэл хайр дүүрэн ингээд инээмсэглээр хамтдаа сайхан он удаан жилийг өнгөрүүлээ гэж хэлэх байна. Тэгээд та бүхэндээ аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье. Есөн хүсэл нь биелж аз жаргалтай амьдралыг ерөөе. Тэгээд баярлалаа та бүхэндээ. Одоо хүрэлцэн ирсэн ангийнхаа хамт олонд бол маш их талархлаа. Бүгдээрээ эрүүл энх байгаарай. Бүгдэнд нь хайртай шүү. Ангийн багш Пүрөө багшдаа маш их баярлж явдаг. Энэ сайхан эдийн засгийн мэргэжлийг олсондоо маш их талархаж явдгаа илэрхийлье. Та бүхэндээ ажлын амжилт хүсье. Эрүүл энх байгаарай. Урт удаан наслаарай. Тэгээ энэ сайхан мөчид хуран цугласан найз нартаа ялангуяа энэ өдөр ингээд яг энэ урилгыг хүлээж аваад хол ойроос ус нутгаас, хэнтий нутгаас, Хөвсгөл нутгаас зорин ирсэн сайхан найз нартаа баярлалаа. Өөрт нь одоо мянган шалтгаан байсан чинь нэг л боломжийг ашиглан өнөөдрийн энэ 12 цагт цугласан сайхан найз нартаа баярлалаа. Ирж амжаагүй ч гэсэн удахгүй 5 сарын 2 25-нд ирэх гэж байгаа найз нартаа бас аз жаргал сайн сайхан хүсье. Бүгдээрээ 5 сарын 20 25-нд сайхан уулзаж төгсөлтийнхээ 40 жилийн гайхалтай сайхан тэмдэглэе гэж бодож байна. Бүгдэнд аз жаргал сайн сайхныг хүсье. Жигүүр дэлгэж хичнээн алсад нислээ ч жил сарын уртад эргэж нэгэнтэйгээ уулздаг элэг сэтгэл нэгт анги сургуулийн андууд сүлдээ салсан нартай талбайдаа сүх чанжны морьтойгоо мөнхөрсөн нийслэлийнхээ зүрхэнд 408 зогсоос ийнхүү хуран цугласан хувьтай зуны хуртай нартай энэ өдөр. Алтан саяын тэрийнхээ ордны өмнө төв талбай дээрээс одоо сайхан энэ чилчээн 40 жилийнхээ уулзалтанд ирсэн сайхан найз нартаа баярлалаа. Өнөөдөр энэ сайхан 2026 оны 5 сарын 24 зуны тэргүүн сарын шинийн 8-ны шар нохой өдрийн бэлэгт сайн өдөр одоо эх орон даяар түмэн олон айл голомтой нээж олон хүмүүс уулзаж учирч шинээрээ хот ургууч бий болж, тийм ээ, даян дэлхий баярлж байгаа сайхан өдөр бид бүгд бас цуглаж 40 жилийнхээ түүх тоог тэмдэглэж байна. Хүрэлцэн ирсэн сайхан найз нартаа баярлалаа. Та нар минь эрүүл саруул сайхан урт удаан наслах болтугай. Найзууддаа өнөөдрийн сайхан өдрийн баярын мэндийг хүргье. Ирээгүй найзууд маань араас хүрээд ирээрээ. Тий. Одоо талбай дээр уулзаад хэдүүлээ зураг авахулж, зураг авалтан дээр аялж амжуул амжихаар байна шүү. Охидуудаа ирээрээ. За. За, ингээд бүх найзууддаа 40 жилийн баярын мэнд хүргэе. Тэгээд та нар бас бидний араас ирнэ гэдэгт итгэж байна. Тэгээд хайртай шүү. За, найзууддаа 40 жилийн ойн баярын мэнд хүргэе. Хайртай шүү. За, баярын мэнд хүргэе. Баярын мэнд хүргэе. Би бас адилхан. За, худалдааны техникумын эдийн засгийн 2-ыг К гэдэг ангийг төгсөөд одоо өдгөө бид 40 жилийг үджээ. Энэ 40 жилийн хугацаанд хүүхэд насны маань, оюутан насны маань дурсамж бидний өмнө одоо жирэлзээд л ямар байлаа, юу хийж байлаа, юу сурч байлаа гэдэг бүхэн маань одоо бид бүхний нүдний өмнө жирэлзээд л сайхан дурсамжуудыг нүдний өмнө гэрэлтүүлэн харагдуулж байна. Тэгээ уулзалтандаа ирсэн та бүхэндээ баярлалаа, гялайлаа. Бүгдд нь эрүүл эх аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. За, энэ сайхан өдөр бол ангийнхаа уулзалтанд хүрэлцэн ирсэн найз нартаа баярлалаа. Та нартаа хайртай шүү. Ирж амжаагүй нь амжиж ирээрээ. Зургаа хамтдаа авахуулъя. 40 жилийн дараа уулзаж байгаадаа маш их баяртай. Найзууддаа баярлалаа. Баярын мэнд хүргэе. За, найзууддаа бүгд нь 40 жилийн баярын мэнд хүргэе. Баярлалаа. Сайхан баярлаарай. Худалдааны техникумын 60 жилээр анх элсэж орж одоо манай ангийнхан 40 жилээ хийж байгаа гэдэг чинь бид нар бас нэлээн урт хугацааг өнгөрөөсөн байна. За ангийнхандаа сайн сайхан бүхнийг хүсье. Одоо 600 гаруй километрийн тууланд одоо ангийнхаа энэ 40 жилийн уулзалтанд зорьж ирлээ. Одоо манай ангийн ангийнхантай уулзсан чинь өнөөдөр үнэхээр бас гайхалтай. Гоё байна. Манай ангийнхан ч одоо ямар ч залуу яг л хүүхэд нас эргээд бодогдож байна. Би Дорноговь аймгийн очоод одоо энэ сургуулиа төгсөж очоод одоо энэ 40 жил шоо төрийн байгууллагад ажилласан. Төрийн байгууллагад ажиллахдаа бас одоо янз бүрийн ажлыг хийж байлаа. Одоо сумын засаг даргаас эхлээл ажлыг хийж байлаа. Тэгээ ер нь бас энэ сурсан мэргэжил гэдэг бол бас үнэхээр гайхалтай сайхан байдаг юм байна. Энэ мэргэжлээрээ 40 жил ажиллаад одоо ингээд гарийнхаа хамгаалтанд суугаад ингээд явж байна. Ингээд одоо ангийнхаа бүх сайхан найзуудаа эрүүл энх саруу сайхныг хүсэн ерөөе. За, сайн байна уу? За, сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Сайн байна уу? Ирсэнд баярлалаа. Баярын мэнд хүргэе. Баярлалаа. Баярын мэнд хүргэе, баярлалаа. Баярлалаа. Баярын мэнд. За, сайн байцгаана уу? Баярлалаа. Баярын мэнд хүргэе. Баярын мэнд. Баярын мэнд. Баярын мэнд, баярлалаа. Баярын мэнд. Аа яа за. За. За, баярын мэнд. За, баярын За, эрдэм байж, эрдэм байж. Тэр биш эрдэм байж. Тэр зогсоож идэг. Тэгээд Хүүхдүүдийн салхинд нь аргагүй байдаг миний эх орон, түрүү бүхийн дэрвэлтэнд хотолсон байдаг миний эх орон, түрүүн морьдын давхинд хөлсөнд туслан байдаг миний эх орон. Өнөөдөр аргын тооллын 2026 оны 5 дугаар сарын 24 дэлхийн тооллын зуны тэрбум сарын шинийн 8-ны шар нохой хэмээх бэлгэт сайн баяжин мэнд энэ сайхан өдрийн хаан амгалан хатан мэндийг эрмэхье. Энэ сайхан өдөр. Тэгэхээр 1982 84 он, одоогоос 42 жилийн өмнө Улаанбаатар хотын худалдааны техникумын эдийн засгийн ангид элсэн суралцаж 1986 буюу одоогоос 40 жилийн өмнө тэр сургуулийн 2 К ангийг эдийн засагч мэргэжлээр төгссөн эрхэм сайхан охид хүүхүүд та нарын маань түүх 40 жилийн уулзалтын халуун баярын мэндийг өргөн дэвшүүлье. Цасын шуурга хүчгэлсэн алтай тодон дурдаас цагаан зээр бачигдсан дорнын их тал хүртэл итэр цаа хөрсөн хөвсгөлийн битүү тайгаас эртний үүдэнээс өмнийн цэнхэр дорнын цэнхэр говоос хүртэл хүрэлцэн ирсэн эрхэм хүндэт зочин та бүхний энэ сайхан өдрийн амар амгалан айлтган хийх ялдан энэ сайхан 40 жилийн ой хүндэтгэлийн арга хэмжээг нэн хүмээн тэр үеийн Монголын хувьсгалт залуучдын эвлийн үрийн дарга одоо 40 жилийн ойн зохион байгуулалт комиссын дарга Тондонгийн Дэвш таныг өргөн зарлая. За, өнөөдөр хэдүүлээ 40 жилийн хойг хийх гээд анги хамт олноороо хүрэлцэн ирээд байгаа та нартаа 40 жилийн ойн халуун мэндийг өргөн дэвшүүлье. За, би өнөөдөр ингээд бодож байгаад ерөөсөө гурван юм л ярих гэж бодсон. Би энэ нэгдүгээрт нь бахархах зүйл маань Монгол улсад хамгийн ууган сургуулиудын нэг худалдааны техникумоор бахархъя. Нэгдүгээрт нь энэ сургууль төгссөнөөрөө одоо бахархаж байна. Хоёрдугаарт нь би энэ мэргэжлээрээ бахархаж байна. Би болоо би Монгол улсад эдийн засагч, дэглэм бодогч гэдэг одоо маш чухал хэзээ ч устж өгөө болохгүй хамгийн сайхан мэргэжил эзэмшсэн энэ эзэмшсэн мэргэжлээрээ бахархаж байна. А дараа нь энэ ангийнхаа сайхан хамт олноороо бахархаж байна. Тэгээд та нартаа урт удаан насалж эрүүл энх сайн сайхан байх болтугай гэж хүсэж энэ удаагийнхаа үгийг өндөрлөё. За, ингээд энэ хундах хүмүүсийн өмнө хундах байна. Ер нь юу болж байгаа вэ? Пианонуудаа угаарай. А пианонуудаа угаад дуусгачих. Эхлээд. За, ингээд бүгдээрээ 40 жилийн ойн зохион байгуулах комиссийн дарга Тондонгийн Дэрвш мөн одоо комиссийн гишүүн Гомбын Гантуяа Цэрэн бичиг улсын хувийн хүмүүсийн нүрээр сэтгэл зүрх гарган та бүхэндээ энэ үдшийг энэ өдрийг тэсэг ядан хүлээн бэлдсэн байгаа. Бүгд хүний сэтгэл зүрх шиг гэсэн сайхан идэ удаа байгаа дээжийг хүндлэн барина уу хэмээн хүсэж байна. Баярлалаа. Тэгээд Тэгээд хэний бид нар дуулаад байсан шин. Яг Өнөөдөр бидний арга хэмжээ сэтгэлээсээ одоо эрж амжаагүй биеэр эрж амжаагүй ч гэсэн сэтгэлээсээ хажууд туслалцаа үзүүлсэн ангийн найз оюун цэцэгтээ Баярлалаа. Баярлалаа энэ гэж байна. Баяр хүргэе. Оюун цэцэгтэйгээ дараа дараагийн уулзалтанд нь хүрч ирээрэй гэж хүсье. Хайртай шүү найздаа. Тэгээ үнэхээр шалтгаан гарсан байх. Тэгээ хоёулаа баярлалаа. Миний найз эрүүл байгаарай урт наслаарай саран сайхан байгаарай гэхдээ нөгөө тэр үгүй гэдэг сэтгэл чинь үнэхээр гоё байсан шүү. Үргэлж чамд авч байгаа баяр байсан. Ялаж болтугай. Оюунаа чамд хайртай шүү. А миний найзын хүссэн хандив мянга мянгаар түм түмээр үлдэж буян найз болтугай. Миний найз өгсөн 100 мянган төгрөг чамд 100 тэрбум төгрөг болон очих болтугай. За, ингэ очир оюун заны нөхөр найзсан талаас ертөнцийн төвчээр гаргасан.. Эзэн багштай хөргөний эзэн багштай энэ хүүхдүүдийн их амьдралын өдөр шүү дээ. За, хүүхдүүдтэй сайхан өдрийн мэнд дэвшүүлье. Би өнөөдөр баяртай байна. 40 жилийн өмнө та бүхэн эдийн засгийн мэргэжлийн Миний хэн шүү. Эх орныхоо өнцөг булан бүрт худалдааны салбарт ажиллахаар баригдаж байсан. Өнөөдөр 40 жилийн дараа анги хамт олноороо цугларч дурсамж юугаар хийж байгаад маш их талархаж байна. Тэгээ би Сул байгаа юм шиг. Юуны өмнө та бас нэг зүйлийг яа хүндэтгэлтэйгээр бас нэг үгийг хэлье. Тэгээд энэ юу гэхээр энэ он цаг он жилүүд тусаж өнгөрөхөд бас олон зүйл өөрчлөгдөж байдаг энэ хорвоогийн жам юм. Тэгээд энэ хугацаанд бас энэ хамт олны дотроос бас Бурхны хотыг болсон энэ хүүхдүүдтэй дурсаж хэдүүлээ нэг хорон босож хүндэтгээд. За, энэ маань ийм сайхан бүсгүйтэй Монита солиоц болсонтой баяртай байна. За, миний Монитаны бэлэгдэл гэвэл дээшээ харсан сан байгаа. Дээшээ харсан сан дотроо үр хүүхэд нь жаргалтай яваасай, хүн бүрийн үр хүүхэд ач дээр гялалзаж яваасай гэж дотор нь хүүхэдээ хийсэн байгаа таваг дотроо. Тэгээд энэ тавган доторх шигээ мөнхөд хальгиж, цалгиж, идээ будаа дүүрэн яваасай гэж дээшээ харсан сав бэлгэдсэн байгаа. Баярлалаа. За, миний бэлэг болохоор энэ жил чинь гал морин жил болж байна шүү. Тэгэхээр гал морин жил. Оо. Ямар ч байсан гал морин жил. Тэгэхээр морин жил. Гэхдээ энэ хой сүс. Тийм могож. Могож. За, яг морин биш үү. За, ямар ч байсан гал морин жил болж байгаа учраас морины зургийг манай ингэ залуу зураг бид хоёр нэр шигээд сууж 8. Аа, тийм ээ. Яг хүний зурсан зураг. Айгүй гоё зураг. Гараар зурсан. Тийм, гараар гоё зурсан. Мэддэг. Бид хоёр 8 төрсөн. Амьд зураг байсан. Гоё зурсан. Гоё зурсан байна. Мэдэгдэг. Уран зургийг жоохон холоос харвал жинхэнэ бодит харагдав. Манай гэр бүл чи ямар ч хамаагүй чи тэгж зурсан болно шүү дээ. Морин жил байж байгаа чи би морь зураад өгнө гээд манай нэг залуу морь зураад. За, баярлалаа. За, баярлалаа. Хоёр улсын зургийг даръя. Хоёр монитор. Хоёр сайхан бэлгээ солилцъя. Тэгээд өргөн дэлхээс манган бадарч явах болтугай. Тэгээд энэ сайхан морин жилдээ морин жил болох. Тэгээд Оршил Construction манай компани логотой энэ донтор маань бас Оршил Construction гэдэг ингээд бичээстэй байгаа. Тэгээд та минь одоо гоё голын эх дээр очиод кофегоо уугаарай, кофений фэнд ингээд энэхүү манай компани багштай хүндэтгэл үзүүлж дурсгал болгож байна. Баярлалаа. Та нар голын эх дээр яасан энгийн Йоо ёо, манай манай гэрээс авна шүү. Ер нь бол бас комиссийн одоо гишүүдийг бас баярлуулъя гэж бодлоо миний гэрээс. За, ингээд ангийн тамгын хүүгийг үүрэг даалгаврыг биелүүлээд миний одоо маш сайн насан туршийн сайн орлогч Гомбын Гантуяадаа бас энэ өөрийнхөө нэрэмжит бэлгийг зардуулъя. Энэ удаа учраас гоё аяны. Баярлалаа. Гоё аяны юу гэдэг вэ? Бусдад голын эх дээр ашиглах юм байна. За, голын эх дээр. За, баярлалаа. Голын хэрэг дээр. Ямар их бэлэгтэй ирдэг хүүхэд вэ чи одоо? Дараагийн хүүхэд чи одоо яах вэ? Ингээд комиссийн гишүүн одоо тэрвштэй үлзий хүнтэй ингээ хамт олондоо хувааж хүртээрээ гэх энэхүү одоо бас гарын бэлгийг өгч байна. За, баярлалаа. Манай тэрвш дарагт хамт шүү. Хамт олондоо би бол аваад явъя гэж бодсон юм одоо энэ боллоо тийм шууд хамт олондоо гэчихлээ. Баярлалаа. Бүх охид хүүхдүүдээ хэнийг ч одоо гомдоохгүй тул өөрийнхөө бас гарын бэлгийг бэлдсэн байгаа. За, манай орлогч тарааж өгнө. За, гарын бэлэг. Шагналын сургаалын комиссаас ирж байна. Та 40 жилийн дурсгалт азтан болж та дашны инх туяа мөн үү?. Цахилгаан муу янз бүрийн асуудал үүсээгүй биз? Шууд цахилгаан сургалт биш. Баяр хүргэе! За, энэ шагналыг гардуулахаар орчин эрдэнэс компани ерөнхий захирал Баасанхүүгийн Нарангэрэл. За, ингээд бас оршин гэсэн гоё доктор бариад зогсож байна. Найздаа ажилд нь амжилт, амьдралд нь аз жаргалыг хүсэн ерөөгөөд бэлэг бэлгийн дээр одоо дээшээ харсан сав ингээд кофе одоо яа энэ бэлэглэж байна. Манай компани одоо брэнд. За, баярлалаа. Ёстой сонирхолтой юм боллоо. Яа нэг юм манай Баярмаа энэ брэнд басгад бас айх юм а тий. Шууд сонгож Өвөр дээр нь өвөртэй сайн сайхан амьдрахыг хүсэн ерөөе. Тэгээд би нэг багшдаа ангийнхандаа нэг бага зэргийн юутай бэлэгтэй ирсэн. Тэрнийгээ гардуулъя гэж бодож байна. Би ер нь боломж олбол яг нь ангийн хүүхдүүдэд уулзалт энд тэнд болж байна гэвэл ямар ч байсан уулзах хүсэл тэмүүлэл зөндөө байдаг, ирдэг ер нь. Нэг удаа л ирж чадаагүй. Тэгээд бусд үед нь бол ерөнхийдөө дандаа ирж оролцдог. Нэгдүгээр, хоёрдугаарт багшдаа их баярладаг. Би нэг 90 хэдэн онд л манайхан нэг уулзаад яасан чинь багш надад бүр намайг шуудан суулгаж өгөөд надтай утсаар ярьсаар байгаад шуудан суулгаж өгөөд манай гэрийн хүнд бэлэг өгөөд явуулсан. Манай гэрийн хүн тэрийг маш их талархаж яваад танай багш ямар мундаг юм бэ? Ямар сайхан хүн бэ? Ёстой шүүшиг сэтгэлтэй хүн юм аа гээд бүр тэгж хэлж байсан. Тэрийг би одоо багшдаа дамжуулъя. Багшийн тэр бэлгийг аймаар таатай хүлээж авсан манай хүн. Тэгээд чи ийм хамт олонтой явж миний хөгшин бол ажирахгүй гэсэн. Тэгээ одоогоос 6 жилийн өмнө миний хань бас ертөнцийн мөнх бусыг үзсэн. Тэгээ одоогоор бол яг би нэг гурван хүүхэдтэй, хамгийн <clears throat> хоёр том нь охин, хамгийн бага нь эрэгтэй. Тэгээд цөмөрөө нь Улаанбаатарт амьдардаг учраас би хөдөө орон нутагтаа 36 жил яг нягтлан бодоход эдийн засгийнхаа ажлыг хийгээд ямар сайхан эдийн засгийн хөгжлийн яам гэж байхад би эдийн засгийн тэргүүний ажилтан гэдэг цол тэмдгийг авсан болохоор тэрүүндээс тэрийгээ би бүр аягүй өндөрт өргөж явдаг. Эдийн засгийн ганцхан удаа 4 жил бол эдийн засгийн яам гэж байгуулагдахад тэрийг авсандаа би эдийн засагч хүний хувьд маш их бахархдаг. За тэгээд найз нөхдүүдэд маш их баярлалаа. Бас сэтгэл хөдлөөд хагас магас юм яаж чадахгүй байна. Гэхдээ эртээд би ч гэсэн боломжаараа ярилцлага өгсөн харин аягүй гоё монтажлж гаргасан байна лээ. Тэгээд үндэсний телевиз үндэсний телевиз учраас тэгээд өөжгээдээ их баярлалаа. Энэ сайхан бидний нийлэгийг ингэж зохион байгуулж байгаа Ганбаяа Тэрвш гурав маань ёстой сайхан зохион байгууллаа гэж би хувьдаа хувь иргэнийхээ хувьд дүгнэж байна. Дуусаагүй байгаа л ороо юу болохыг тааш. Та нартай зориулж байгаа вино чихэр авчирсан. Энийг үгийг За баярлалаа. Би баяр болж байна. Ер нь надад уух хэрэггүй ч дээ. Цэндэрийн түлшин баяр. Үнэхээр гайхалтай. Энэ бол чанарын сангийн чухал уйн барианд ангийнхнаа хамгаалж байсан шүү. Цоо галзуу сайн сайхныг хүсье. Моны тэгэхээр бэлгээ сугалахаар аль багшийн авах юм. За сугалаа. Тэр үс рүү залгаа. За би залгах уу? За чи залгаа. Чи залгаа. Тэр болно шүү дээ. Бараг шууд видео Тэгээ хараа бүгдээрээ утсаа гарга. Чаг хэлэхгүй, дугаар чаг хэлэхгүй. Зөвхөн энэ хүн мэднэ. Чаг хэлэхгүй. Хэлэхгүй. А бүгдээрээ одоо утсаа Багш суулгаа. Шуудлаган дээрээ тавь. Ойлгосон уу? За одоо би дугаар залгана. Утсаа дуудсан хүн явуулах юм тийм. Гарч иж юугаа залгана гэсэн үг шүү дээ, тийм үү? За би залгачих юм уу? Эндээс залгачихсан. Отгоодоо видео кол хийгээд бичиж болно. Одоо харин би бичээд нөгөө шууд 87. За хэн юу яаж вэ? Аа нэг хүн бичиж байгаа. Миний дуудлага дуудах юм. Хэн нэг хүний утасны дугаараар. За дуудсан шүү. Хэний утас вэ? За хүүжээ. За та гараад ирнэ. Отгон чимгийн Утсаа барьсаар гарч ирнэ. Отгон чимгийн нэрийн сугалаа. Одоо нэрийн сугалаа гэдэг нь юу гэхээр одоо энэ сугалааны одоо За сайн байна уу? Тэр хүн гаргаж ирж байгаа. За. Сайн байна уу? Та утсаар яриарай. За. Сайн байна уу? Сайн байна уу? Оо за сайхан зусч байна уу? Та хэн бэ? Сайн байна уу? Аа сайн байна. За ингээд түүхэд 40 жилийн уулзалтын туршиж уулзалтын сугалааны комиссаас ярьж байна. Та азтан болж цаа Цэндээ шиг пөрөж байгаа мөн үү? Баяр хүргэе. За энэ сайхан шагналыг Увс аймгаас ивээлдэж байгаа Барбаатарын Отгон чимэг ивээлдсэн шагналыг та хүлээж авлаа. Танд баяр хүргэе. Авч байгаа сайн сайн. Маш их баярлалаа. За. Аа тэгээд За, бичээ. дараагийн сугалаа. Дараагийн Батбаярын нэр сугалаа. Та азтан болж танд баяр хүргэе. Та гараад ирээрэй. За ингээд ангийнхаа түүх уулзалтын 40 жилийн ойр хэмжээний супер шагналын эзэн Бат-Очирын Батбаатар жоохон алгаар болсон байна. Батбаатар таныг хүрэн залгая. За ингээд түүхийн ивээлдсэн супер шагналын эзэн бол танд шууд гардуулъя. За гардуулчихоо. Баяр баяр. За баяр хүргэе. За. Ийшээ харъя та зураг аваа. Чи аас аваа. Харахгүй харахгүй цагаан бөмбөг харагддаггүй юм. Яа. Аа. Та нар бүгдээ тоглолтыг харъя. Хамаагүй хэвчээ. Хамаагүй хэвчээ болохгүй. Насны тоглолт шүү дээ. 5-2 та хожиж шүү дээ аварга. Тэнцвэрээ. Тэнцвэрээ. Сонирхолтой болно. Аа! Тэгээ аварга маань хамаагүй зүрхэж байна. За арай жоохон тооны халдаа халдаад эхэллээ шүү. Айгүй. Аа тэгээ түүх 40 жилийн уулзалтын маань одоо ширээний теннисний одоо аварга шалрах тэмцээний тэргүүн байрыг Дашнамын Энхтуяа эгч тэргүүн байрыг эзэллээ. Танд баяр хүргэе. Урт насалж удаан жаргаарай. Баяр хүргэе. Хөөрхөн юм бэ. Дашка гандан байна. Бодогоо байна. Энэ өөрчлөөд одоо. За баярлалаа. Уулзахгүй удвал биесээ санадаг уул шиг сайхан нөхөд гэж байдаг. Нарган хөгжөөнтэй хааяа уулзахаар нартын амьдрал. Өглөөний нар өнөөдөр өөр, өнөх хүлээсэн төгсөлтийн өдөр. Инээд нулимс хоёр зэрэгцэн мэлмэрч ирээдүйг зөгнөн зүрхээрээ мэдэрлээ. Самбар ширээ дэвтрийн тоос санаанд үлдэх үл үзэгдэх гэрэл найзуудын инээд мартагдахгүй нэгэн үеийн жаргалтай дурсамж. Зүүд чиг өнгөрсөн он жилүүд сүүлчийн хонхон дуу гэнэт зүрхэнд сайхан гуниг шиг зөөлөн хүрнэ. Өглөөний нар өнөөдөр өөр, өнөх хүлээсэн уулзалтын өдрөө. Нөхөд гэж байдаг. Бараа бараандаа амьдарч явахаар Бадмар орчлон хайрламаар болдгоо.